Сайн байцгаана уу? Та бүхэндээ сайхан өдрийн мэнд хүргье. Faberlic компани танилцуулгыг хүргэж байна. Faberlic маань 1997 онд үүсгэн байгуулагдсан Оросын холбооны улсын номер 1 гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компани юм аа. Арьс арчилгааны дэлхийн номер 1 бүтээгдэхүүн болох хүчил төрөгчийн гоо сайхны бүтээгдэхүүний эзэмшигч, гоо сайхан үнэртний эх орон болох Итали, Францын компаниудыг нэгтгэж чадсан манай компани гэр ахуй утаснаас эхлээд эрүүл мэндийн бүтээгдэхүүн, эмчилгээний аппарат болон хүнсний нэмэлт бүтээгдэхүүн, эрүүл хоолтуудыг оёл чимэглэл, сав суулга, галт тогооны хэрэгсэл, тэр ч бүхэл авто салон цэвэрлэгээ, гутал, амьтан арчилгааны бүтээгдэхүүнийг хүртэл үйлдвэрлэдэг. Оросын холбооны улсын гэр бүлүүдийн 28.6% нь аль хэдийн манай компанид итгэж хэрэглэдэг болсноос гадна дэлхийн 44 улс оронд албан ёсны эрхтэйгээр бараа бүтээгдэхүүнээ борлуулдаг. 2014 оноос Монгол улсад албан ёсны эрхтэйгээр бараа бүтээгдэхүүн худалдан борлуулж байна. Жилээс жилд өргөжин тэлж шинэ брендээр игнэгэд хэлж байгаа компани маань жил тутам 1500 шинэ бүтээгдэхүүн гаргаж бидний гарт хүргэж байна. Бидний амжилттай ажиллах боломжийг бүрдүүлдэг компани маань та гурван төрлөөр түншлэх боломжтой. Та хэрэглэгч болсноор та чанартай эрүүл эко бүтээгдэхүүнийг 20-70% хямдралтай худалдан авч хэрэглэх ба та болон таны гэр бүлийн хэрэгцээнд бүрэн нийцнэ гэдэгт итгэлтэй байна. Борлуулагч болсноор та өөрийн хэрэглээний бүтээгдэхүүнийг бусдад санал болгож нэмэлт орлоготой болох бүрэн боломжтой. Биф зөвлөх болсноор та баг бүтцэд бүрдүүлэн цол баталснаар жилд 18-аас 19 удаа зуучлалын хөлс авахаас гадна цолны урамшуулал, орон сууц, нэг хөтөлбөр, олон улсын аялал, эхийн бонус болон нэмэлт бонусуудыг авахаас гадна өөрийн цолны цолыг үр хүүхдүүдтэй өв залгамжлуулах эрхтэй болно. Энэ бүх боломжийг та бүхэндээ тайлбарлаж хамт орж ажиллахдаа бид баяртай байх болно. Талархлаа та бүхэндээ.